За бид хүнд үйд байгаа. Ковид бол үнэхээр хүнд байна. Өвчний хурдцаж нэмэгдэж байна. За нас баралт ч нэлээ өндөр хөвтэй явж байна. Байдал бол нэлээ хүнд байна гэдгийг бүгд мэдэрч байгаа. За энэ бол зөвхөн монголчууд тохиолдож байгаа юм биш, энэ дэлхийн нийтийн хэмжээнд тохиолдож байгаа юм, том гамшиг. Бидний тохиолдож байгаа юм том сорилт гэж ингэж одоо бид үзэж байгаа. За энэний ард бол бид нэр одоо ив нэгдлэрэ гарнаа. Хамтын ажиллагаагаараа гарнаа. Сайн зохион байгуулалт хурдтай ажиллагаагаараа гарнаа. Түүнээс улс төрснөөрөө, хорондоо сөргөлдснөөрөө бие биенрөөгээ дайрснараа авал гарахгүй гэж ингэж бодож байгаа. Улсын онцгой комисс, аймаг нийслэлийн сум дүүргийн онцгой комиссууд цагдаагийн байгууллага, эрүүл мэндийн салбарынхан үнэхээр сайжилж байгаа. Зарим нь туйлдж байна чинь. Жил 3-4 сар үдэж шүү дээ, туйлдж байна. Тийм учраас бол одоо үнэхээр хүнд нөхцөлд ажиллаж байгаа гэдгийг бид нар хаанаа ойлгох хэвээр. Энэ бол жирийн нэгэн ханиад биш, энэ бол дахал гэдэг нь туссан хүмүүс өөрсдөө бүгд хэлж байгаа. Энэ дахал юм байна гэж. За хөл орой тогтоохгүйгээр бид нар бол өнөөдрийн төвшөнд хүрч чадахгүй байсан. Хөл орой бол үнэхээр үр дүнгөө өгдөгөө. Сая харин бид нар 2 сарын 23-наас 4 сарын 9-ний хооронд хөл оройг сулруулсан. Тэгээ энэ бол бас алдаа болсон байж магадгүй гэж би бодож байгаа. Энэ өвчний ард ерөөсөө хөл хорийгоо тогтоож байж бид вакцинтайгаа залгах л учиртай. Эцэст энэ өвчин бол вакцинжуулалтаа хийж дууснаар л энэ өвчний ард гарч байгаа юм аа. Тийм учраас ингэхэд бол хөл хорой л хэрэгтэй байгаа. Вакцинжуулалтын тухайд бол үнэхээр хүндрэлтэй асуудал байгаа. Гэтэл засгийн газар улсын онцгой комиссл би бас энэ вакцинжуулах чиглэлд онцгой анхаарал тавьж ажиллаж байгаа. Дэлхийн нийтийн хэмжээнд вакцины эрэлт нэмэгдээд ёстой вакцинжуулалтын төлөө алаан болж байгаа байхгүй. Хэдхэн үйлдвэрлэгч орон руу Босрогч өнөөдөр нэмрээд Хэсэг үйлдвэрлэдэг орнууд руугаал бүгд эрэлт нэмэгдээд маш хүнд байдалд орж байгаа. Харин бид нэр ямар нэгэн хэлбэрээр 3 төрлийн вакциныг оруулж ирээд эрэгдтээ зарим үйдэн сонголттой, зарим үйдэн сонголтгүй вакцинжуулах ажилтнуудыг нэлээ хурдтай хийж байгаа гэж ингэж бодож байгаа. Цаашид харин би энэ орон нутгийн вакцинжуулалтын асуудал дээр улсын онцгой комиссны анхаарал тавиарай гэж бодож байна. Одоо бид нэг яахан урдчилж харах хэрэгтэй байна. Орон нутг бол хүн хүчний хувьд таруухан, эмнэлгийн тоног төхөөрөмжийн хувьд таруухан. Нэг хүндрээд эхлэх юм бол эрсдэл үүсэх юм бол их хүндэрч мэдэх юм зүйл байгаа. Тийм учраас орон нутгийн вакцинжуулах асуудал дээр урдчилсан сэргийлэх чиглэл дээр нь улсын онцгой комисс анхаарат энэ 5 дугаар сарын эхний нэг 10 багтаагаад нэг вакцинжуулах ажлыг эхлчмээр нь орон нутгад. Бид нар энэний ард вакцинжуулж ажил гарна. Нэгдүгээр вакцины хийдсэн тохиолдолд харьцангуй хөнгөө явж байгаа гэдгээ бүгд тэр ойлгож байгаа.